Эдийн засгийн хямралын байдалд орсон инфляцийн өсөлт гарсан гэд шинжлэх ухааны газрын хэрэгжүүлсэн эзэн зүй хөтөлбөрт тэд муу дун тавьсан. Харин одоо засгийн газрыг хамтран байгуулсан Ардын нам өөрсдөө эдийн засгийн хөлтөөр нь босгох хөтөлбөр санаачилж батлуулаад байгаа юм. Тэдний санаачилсан энэ хөтөлбөр чухам эдийн засгийг хөлтөөр нь босгож чадах хэсэг нь бас эргэлзээтэй байгаа юм аа. Одоо юм гэдэг 4 сар гэхэд 5 сар гэхэд эдийн засаг сайжирчнаа, эдийн засгийн уналт зогсчихноо. Амдыр сайхан болчихно шилж чадахгүй. Энэ жилдээ эдийн засгийн хүндрэлээс бид нэр гаргах гэмүү. Эдийн засгийн уналтыг зогсоож чадна. Эргэжлээс эдийн засгийн өсөлт гэмүү. Амдыр сайжих асуудал болоо ярих болов гэсэн тийм хүлээлт байгаа. Эзэн зүй хөтөлбөртэй харьцуулж үзэх юм бол өнөөдөр бас эдийн засгийн хямралыг давах хөтөлбөр маань хариуцах хугацаа юу хариуцах эзэнтэй тийм үү хийх нь тодорхой хэзээ хийх нь хэн хийх нь те яаж дүгнэх юм бэ? Хоорондоо яаж уялдсан ба гэдгээр бол илүү бас давуу талтай болсон байгаа. Үрлэн цэвийг хэмнэх санаачлалыг хамгийн их гаргаж ирсэн Ардын нам энэ онд яаж ийгээд цалин төрөг нэмэгдүүлэх ёстой гэдэг шахалтыг засгийн газарт тавьж байсан юм. Уг нь бол инфляцийг гүйцэх хэмжээнд цалин төрөг нэмэх шаардлагатай. Зайн хэмжээнд хүртэл нэмнэ гэвэл дор хаяж 40% цалин төрөг нэмэх шаардлагатай болох юм а. За гэвч улсын цэвт тийм их хэмжээний мөнгө авахгүй учраас төрийн хэмжээнээс хамаарч 20-30 орчим мянган төгрөгөөр нэмэхэр болжээ. Хоёр шат таралтаагаар багахан ч гэсэн төтрийг бол нэмэхэр болсон байгаа. Жишээлбэл бүрэн тэтгэврийн доод хэмжээ 207 мянгаыг 235 мянган төгрөг болгохоор мөн 500 мянган төгрөгөөс дээш тэтгэвртэй иргэдэг 20 мянган төгрөгөөр 500 мянгаас доош бол мөн одоо бас 20 мянган төгрөгөөр 22 орчим мянган төгрөгөөр нэмэхээр иймэрхүү одоо шахал шаардлаганы дагуу 3 сарын 2-ноос эхэлж багч гэсэн тэтгэрэг бол нэмэхээр болж байгаа. Дээрэс нь тэтгэврийн зээлийн хүүг бууруулах, улбаалаад цалингийн зээлийн хүүг бууруулах ийм бодлогыг эрэлхийлж манай бүлэг ажиллаж байгаа. Шийдлийн засгийн газар байгуулагдаад 100 гаруй хонсон парламент судалтай бүх намууд засгийн газарт хамтраад ч эдийн засгийг 3 сарын хугацаанд хөлтөөр нь босгож чадахгүй гэдгийг баталж байна. Гэхдээ Ардын намынхны амлаж байгаачлан 2016 онд Монголын эдийн засаг сэр хэсэх нь бас эргэлзээтэй асуудал юм а.